За, яасан байцгаана уу. За, юуны өмнө ICT Group-ийн CEO Club-ын анхны чуулга болж байгаад нь бол түлхий баяртай байна. За, үүнд одоо бид нар бол маш өндөр өтгөн болсон байгаа нь бол харагдаж байна. Нийт ICT компани, бүрэлдэхүүн компани 43 компани оролцож байна. За, миний бие бол ICT Group-ийн охин компани болох Trade Segment буюу Digital Exchange Mongolia компаниг гүйцэтгэх захирал байна. За, манай байгууллагын хувьд бол 2017 онд үүсгэн байгуулагдсан Монголын хамгийн анхны криптовалютын биржийн үйл ажиллагаа явуулдаг. За, бид бүхний хувьд маш их зүйлийг хийж бүтээж явж байна. За, бидний өнөөдрийн чуулга уулзалтын гол бас үзэл санаа нь бол 2022 онд бид өнөөдөр хүртэл хийж бүтээсэн одоо энэ олон бүрэлдэхүүн компаниудынхаа бүтээгдэхүүнийг хооронд нь интеграцжуулж, одоо илүү супер бүтээгдэхүүн гаргахын төлөө ажиллах болно. За, бид бүхний хувьд ч гэсэн мөн одоо ирэх 20 2022 онд маш олон одоо шинэ бүтээгдэхүүн, мөн бусад системүүдтэй нэгдсэн одоо холболтын сервисүүдийг гарган ажиллах болно. За, өнөөдрийн арга хэмжээ зохион байгуулсан нийт хамт олондоо баярлан талархлаа илэрхийлье.